Ава нарыг цагаат хуулгаар шүүхэд хандасан өнөөдөр улсын хурлын дарга одон тоо мэдгэлээ. Өнгөрсөн хугацаанд Монгол төрийн нефт зүтгэлтийн Сэдэн Бал Филатова нарын нефт төрийг сэргээж цагаат хуулах хүсэлт олон удаа гарсан ч одоо хүртэл ямар нэгэн шийдвэр гараагүй гарчжээ. Сэдэн Бал гэснэг түүх цагаат гэсэн ч албан ёсоор шүүхэр цагаат гэсэн шийдвэр өнөөдөр хүртэл гараагүй. Тиймээс үнийг тогтоож шүүхэр асуудлыг эцэслэн шийдвэрлэх шаардлагатай гэж одон тоо гишүүний ажлын хэсэг үзжээ. Тэд цаашаа дахин хүний эрх зөрчигдөхгүй байх нөхцөлөө бүрдүүлж ажиллахад онцгой анхаарна нэлээ. Цэдэн Балгсан түүний гэргийг цагаат гэсэн гэдэгч тэдний бүх гавья шагналыг хөрөнгөөр түр хувааж аваад буцааж өгөөг байна. Эдгээр хүмүүсийг цагаатгаж байна гэдэг нь өөрөө төр уучлалтгүй жан гэсэн ийм чухал одоо ач холбогдолтой зүйл байгаа. Тийм учраас манай цагаатхлын комисс, цагаатхлын алба, энэ Цэдэн Бал сангийн үүсгэн байгуулагчид бид энэ асуудалд онцгой анхаарал хандуулж байгаа. Зарим хүмүүс бол энэ хүмүүсийг чинь цагаатгацсан шттэ гэж үздэг. Гэтэл Цэдэн Бал Филатовагийн бүх гавья шагналыг хураасан байдаг. Энэ хураасан гавья шагналыг өнөөдрийг хүртэл одоо зарлаг гаргаж сэргээж буцааж олгосон зүйл бол байдаггүй. Тийм учраас бид бол энэ асуудлыг цагаатгуулахар өргөдөлтөө тусгасан байгаа. Монгол Улсын Түүхэнд давтагдшгүй том үр дүнтэй зүтгэлтний гэр бүлийг түүхтэй холбоотой 36 жил үргэлжилсэн филм тэмцэл хөдөлмөр нэг талдаа гарах боломжтой гэж тэмдэгчээ. Мөн энэ ажил төр төрийн бус 3 байгууллага эрдэмтэд сэтгүүлчдгээд 800 хүн нэгдэж гар үсгээ зурсан байна. Өнөөдөр байдлаар 31,314 хүн улс төрийн хил хэрэг шийдэгдсэн хэмээн шүүхээр цагаатгдсан юм. Улсын онцгой комиссын